Аягүй олон сургуулиуд байсан л даа. Гэхдээ хамгийн сургалт сайтай гэх юм уу. Тэгээ орчин сайтай. Тэгээд оюутны байр нь ч гэсэн аягүй гоё. Тэгээ сургалт нь ер нь аягүй чанартай санагдсан. Ер нь бол ямар ч хүндрэл гараагүй. Яагаад гэвэл бүх юмыг аягүй сайн зөвлөж заагаад өгсөн. Тэгэл тийм аваад ирээ, ийм аваад ирээ гэхэд нь тэгэл гүйж ирээл авчраал тэгэл аа за болцсон ингээл ер нь аягүй зуучлагчтайгаа гэх юм уу, аягүй яг найзууд шиг харилцаатай байсан. Визээ өгчөөд гэх юм уу. Өгснийхөө дараа нэг 2 3 сар бол хүлээн. Гэхдээ минийх бол аягүй хурдан гарцсан, гайгүй байсан. Тийм, тэгээд юу одоо нөгөө нэг зөвлөгөө өгж байгаа хүмүүс, материал бүрдүүлж байгаа хүмүүстэйгээ тулж ажиллаарай гэж хэлмээр байна. Агентлагийнхаа залуус ажилчид нь бүгдэнд нь амжилт хүсье. Олон олон залуучуудын гүр нь болж яваарай.